Ага аравчны бохирдол түгжрэлгээд олон зүйлийг бид нилээдгүй урт хугацаанд ярьж байгаа юм. Холбогдох харах хэмжээнүүд авагдаж байгаа. За зарим талаар арай дээр нааштай гэж хэлж болмоор үзүүлэлт гарч байгаа. Зарим талдаа дорч үзүүлэлт гарч байгаа. Бидний алдаа юунд байсан бэхээр зэрэг альва зүйл өөрөө даацтай чадамжтай байдаг юм гэдгийг ерөөсө тоогоог усхгүй. 500 мянган хүн амтай хот байна гэж тооцсон бүх төлөвлөлтийг эвдээд 1.5 сая хүнтэй болтол нь төвлөрлийг бий болгосон нь нийт том гажиг ерөөсө угаасаа. Альва асуудал хүндрэлээ гээл юмыг шийдэх ёстой гээл энд нь асуудлуудыг нэмж шинчлэх замаар яваад байсан нь улам энэ хүндрэх асуудлуудыг үжигрүүлсэн юм аа. Одоо энэ алдаагаа засах гэж оролдож байгаа. Засах ёстой. Энэ их том төвлөрлийг задлах ёстой. Тэгжээж наадах ч бас нэг ийгээ сарай дээр болмос гэж ингэж хараад байна. Тийм учраас энэ орон нутгуудынхаа хөгжлийг хангаж тэнд таталцал бий болгох замаар наашаа явдаг урсгалын ядад зогсоогоод эндээс нь жоохон зөрүүлээд урсгал гаргавал арай л дээр л болно доо. Би бол тэгж л хардаг. Юм ярьж болно. Байшинч барьж болно. Системч холбож болно. Энерги чи их усүр хаа байна. Цахилгаан дулааны чи их усүр байна уу? Тэрнийг нь даах юм уу? Тийм учраас би юу гэж хэлэх гэж ийм хэр зэрэг Улаанбаатар хотын агаар орчны бохирдлыг бууруулъя гэж ярих гэж байгаа бол хэдүүлэн энэ төвийн эрчим хүчнийхээ системийг хідэн он гэхэд хідэн мегаваттар нэмэгдүүлж чадахын тэрийг дагаад хичнээн орон сууц барьж болох юм. Тэрүүнийг дагуулад хэдийн хэмжээний шугам сүлжээний өргөтгөл шинчил хийж чадахын гэдэг юмас хооронд нь уялдуулж зөв төлөвлөж байж энэ бодтой ажил болно. Биднүүсийн эрхэм зорилго ерөөсөө л энэ. Тэгэхээр энүүнийг хийх гэж байгаа юм гэж хэлээ ганц том юм ярьж хаад энэ иргэдийн эрүүл мэндээр тоглоод суугаад байж таарахгүй. Тийм учраас тэр мартагдаагүй хуучин юм байна уу? Мартагдсан хуучин юм байна уу? Шин юм байна уу? Агаар орчныг бохирдуулж болдог бүхий л арга хэмжээнүүдийг тодорхой тодорхой хэлбэрээр нь авч хэрэгжүүлэх ёстой. Энэ төлшнийхэн бүтцийг сайжруулах ёстой. Төлж байгаа зуухныхаа нөхцөлийг ч сайжруулах ёстой. Байж байгаа их усүрийнхэн нөөцөд тулгуурлаад нэг хэсэг дээр нь цахилгаан халаадаг юм ихчил бий болох ёстой. Тодорхой дулааны нөхцөл байдлынхаа нөөцийг шахахгүй зарим дээр нь дид төвүүд байгуулах замаар энийг нь хийх ёстой. Нөгөө талд нэг анхаарах ёстой зүйл энэ Улаанбаатар хотын гэр хороолол яндангийн тоог ядаж нэмэхгүй тэгээд бууруулах арга хэмжээ авахгүйгээр бид За өчмөчний сайд батгтхын цойжилсран асуултанд хариулъя. За батчгал гишүүний асуултанд хариулъя. Айгүй өнтэй зөв саналууд хэлсэн талархаж байна. Батчгал гишүүн аюу 2035 он хүртэл бид нэр цахилгаан эрчим хүчний тухайд таац гэж үзлээ. Одоо бид нэг 1264 мегаваттыг бол нөгөө төлшний нүүрсэн цахилгаан станцууд дээр 300 гаруй мегаваттыг нь бол сэргээгдэхтэй ингээд ойчсон байна. 2035 он хүртэл манай цахилгаан эрчим хүчний хэрэглээ одоо байгаагаас 2.4 дахин нэмэгдэх юм байна л. Тэгэхээр энэ одоо хэрэглээг нэмэхэд тулд бид нар ямар их усээр энд шаардлагууд цахилгаан эрчим хүчийг хангах вэ гэдэг ийм тооцоол үүгээд явсан. Одоо хамгийн эхний ээлж нь энэ буйралжуудын цахилгаан станц 2024 онд багтаагаад нэг блок нь 25 онд багтаагаад нэг нь орчих юм байна. 300 мегаватт. Дахиад энэ хөрөнгө оруулагч нар нь дахиад 300 мегаваттын 2 блок барья зөвшөөрөл өгөтгөөч гэж ярьж байгаа. Бид нэр энийг судлаад явж байна. За 3 дугаархан 5 толгон цахилгаан станцыг 300 мегаватт 150-150-аар 2 гэдэг ингээд 300 мегаваттын асуудлыг яриад явж байна. Тендер нь зарлагдсан 2 оролцогч оржад харамсалтай нь хоорондоо шөвгөлтчлээ. Энэ асуудал ингээд нэг утгагүй нэгтэлтэй гараад явчих баг. За Багнуурын цахилгаан станцыг 700 мегаваттар нэмэгдүүлэх ажил явж байгаа зогссон байсан одоо буцаад сэргэсэн шинэ хөрөнгө оруулагч нар идэвхтэй хоёр шинэ хөрөнгө оруулагч нь идэвхтэй ирж уулзж байгаа энэ 2026 онд багтаагаад эхний 400 2 одоо 200 200-аар 2 блокийг ашиглалтанд оруулчихъя.
703-д өлчин 300-ыг нь бол 29 юм уу 30 онд ашиглалтанд оруулна гэдэг. Ийм байдлаар бид нэр цахилгаан эрчим хүчний хэрэглээг бол хангахчих юм байна. За баруун бүстэд бол Эрдэнэбүргийн ус цахилгаан станц ажиллана гэдэг гэрээн зурагдаад ажиллана эхэлж байгаа. Зүүн бүстэд Оронтын цахилгаан станц ашиглалтанд орж байгаа. Гэх мэт төслүүд бол явж байгаа. За одоо хамгийн хүндэрсэн шийдэл бол Улаанбаатар хотод бол хамгийн дулгамцсан шийдэл бол Улаанбаатар хотын дулаан хангамж хөрөлцөхгүй байна. Энийг нэмэгдүүлэх тал дээр ТЭЦ 3-ийн өргөтгөлийг ярьж байгаа. ТЭЦ 2 дээр дахиад 300 мегаваттар цахилгаан, 340 мегаваттар дулааны хэрэглээг нэмэгдүүлээ гэсэн ийм ажлууд хийгдэж байна. Амгалан дулааны станц дээр 116 гигакилокалори цаг өргөтгөлийг энэ 1-р сард багтаад, 24 оны 1-р сард багтаад бид ашиглалтанд авахар ийм одоо ажлууд хийж байгаа. Тэгэхээр одоо бидний энэ нэмж бий болох цахилгаан эрчим хүч дулааны хэрэглээг бид нэр ингэж огцом нэмэгдүүлэхгүй болвол бүх авч хэрэгжүүлсэн арга хэмжээ үрдөнгөө болно. За, жигжидийн батшаргал гишүүн тодруулж асууя. Тийм ээ, тийм учраас л одоо нэг ойрын 3 жил гэдэг юм уу? Тов тодорхой энэ их усруудыг нэмэгдүүлэх, тэрнийг дагсан бүтээн байгуулалтуудыг хийх төлөвлөлтөө тодорхой болж хөрөнгө санхүүгийн их усруудыг төрлөөгөө чиглүүлэх зайлшгүй шаардлагатай. Энэ дээр бол ёстой үндэснэрээ нэгдэх ёстой гэж би ингэж л ойлгодог. Нэг, хоёрдугаар нөхцөл байдал үнэхээр ийм хүнд байна. Наад хөхрийн чинь үзүүлэлт үнэхээр ин тэгж өсчихөд байгаа юм бол энээс одоо иргэд урчлан сэргийлэх чиглэлээр юу хийж болох юм? Тэр мэдээлэл юмнуудаан олон төмөндөө сайн өгмөр байна. Энэ хүүхэд багчууд энэ өтгөс буурлуудын бас нэг арай эрүүл агаартай нөхцөлд амьдрах боломжийг нь бүрдүүлж зарим тохиолдолд энэ сургууль юмнуудынхаа хичээлэлт юмнууд дээр зохицуулалт хийх хэрэгтэй. Тэгж байж л бид энийг давна шүү дээ. Нэгэнт бий болцсон байгаад байгаа юм ийм өнөөдөр яаг за тодорхойлоод хариулах уу? За ажлын хэсгийн 86 дугаар микрофоныг өгье. За асуултанд хариулъя. За. За ажлын хэсгийн 86 дугаар микрофоныг өгөөрэй. За энд ерөөсөө яригдаад байгаа зүйл маань тэр 2.5 арвын тоо бохирдлол хаанаас үүсдэг гэхээр нүүрснээс үүсээд байгаа. Тэрний бохирдол бол одоо нэгэнт нь сайжруулсан нүүр сэргэлсэн тохиолдолд арилаад тэрний дагсан өвчлөл буураад байгаа. Гэтэл тэрийг дагаад нөгөө S2-ийн асуудал яриад байна. Хөхрийн оксид тий. Тэр маань өөрөө ямарваа нэг юм шатаажил байгаа бол үүснэ. Юу ч шатаасан үүснэ. Ямар нэгэн бүтээгдэхүүн түлээдлээвэл үсэт байна. N2 нь хаанаас үсдэг гэхээр автомашины утаанаас үсэт байгаа. Тэгэхээр их үсэр чин байгаад байгаа бид нар юм шатаагаа левел хичнээн технологиор сайжруулад байсан ч гэсэн л үсэт байна. Тэр CO2-ийн угарын хий хаанаас үсэт байна гэхээр нүүрстрэгчийн агуулмж түлшин сайжраад байхаар ихсээд байдаг. Тэр нь дагварлагдчихж байгаа хүчилтрэгчийн агуулмж өндөр ороод тэгээд нөгөө хэрэглэн дээрээ үсэт та. Тэгэхээр нэг сард хамгийн өндөр үсдэг. Ерөөсөө бидний тодорхой судалгаануудаас харагдаад хөтнөөлөл хэрэглээтэйгээ холбоотой. Тэгэхээр бид нар энэ нэг сард бол угарын хин хордлогын асуудал. За, одоо 85